Улсын хурлын дарга зандан шатар улсын хурлын байнгын хорооны дарга нартай хамт жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдтэй уулзлаа. Эдийн засаг хүнд байгаа энэ цаг үед хөдөлмөрийн хүчээр үйл ажиллагаа өргөжлүүлсээр байгаа үйлдвэрийн хамт олонтой ярилцаж, өргөжүүлэн хөгжүүлэх ямар боломж байгаа талаар сан солилцлоо. Энэ бол бурамхан чихрийн үйлдвэр. Хоногт 1 тонн хатуу чихэр үйлдвэрлэх хүчин чадалтай. Манай улс жилд 20 тэрбум төгрөгийн хатуу чихэр хэрэглэдэг. Төвний 91% буюу 18 тэрбум төгрөгийн чихрийг гаднаас импортоор авч байна. Монгол төгрөг гадагшаа валют болон урсаж байгаа энгийн нэгэн жишээ. Бид өөрсдөө үн амд чанараараа өрсөлдөхөд чихэр үйлдвэрлэж дотоодын зах зээлээ 100% хангаж чадна. Харин төрөөс бодлогоор дэмжих шаардлага байна гэж үйлдвэрийн захирал ярьж байлаа. Чихэр гэдэг бол зөвхөн хортой одоо муу гэдэг талаас нь хүмүүс хардаг болсон. Гэтэл бид нар энэ жишээ нь одоо коллагентэй чихэр байна. За энэ бол ингээд уушгинд сайн уушиг цэвэрлэдэг чихэр байна. За энэ дархлаа дэмжинэ. За энэ бол ингээд өндөр болгоно гэдэг ингээд ийм бүтээгдэхүүнүүд маань одоо хөгжлөн дээрээ явж байна. 3-4 хүн жилийн дотор энэ одоо бас ажлын байрыг бүрдүүлж зах зээл дээр энэ зэргийн одоо бас өөрийн гэсэн хэрэглэгчтэй болох гэдэг бол маш их эсвэл төвчээр. Тэгээд бас л нөгөө юм бүтээхийн зовлон одоо бусдын адил Энэ залуус ширээ сандал үйлдвэрлэдэг одоогоор Улаанбаатарын 66 сургууль, Дархан хотын 6 сургууль, Сум орон нутгийн 5 сургуульд сандал ширээ нийлүүлсэн. Мөн бүх төрлийн тавилга үйлдвэрлэдэг. Тэд энэ цехтээ төмөр, модоо аль алиг нь бэлтгэж байна. Хажуудаа шинэ цех барьж мод төмрийн үйлдвэрлэлээ салгах хүсэлтэй гэж байлаа. Жижиг дунд бизнес эрхлэгчдийн 3% зээлд манах ерөөсө хамрагдаж үзээгүй орж авч байгаагүй. Бизнесийн эмгэгтэй бизнес эрхлэгч гэдэг тал дээр ч гэсэн манайх яваад очихоор нэг лимит нь дууссан гэсэн хариулт өгдөг. Жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхлэж байгаа хүмүүсээс бид нар мэдээлэл хамгийн гол нь цуглуулж авчиг. Бодит мэдээлэл авч чадахгүй байгаа байхгүй. Зарим нэг орон үйлдвэрлэл эрхлэгээгүй одоо цаасан дээр төсөлөчд авсан төсөл зээлүүд гараад ирдэг шүү дээ. Тэгэхээр ийм л хүндрэлүүд байгаа. Батцоргоор өдөрдүүлсэн энэ хамт олон модоор төрөл бүрийн зүйл хийж байна. Анх гар утасны тавир үйлдвэрлэж энэ тавирыг навсан хүмүүст зочтой дайлах тавг бэлгэлж байжээ. Энэ тавгийг ресторанууд Хятадаас захиалж авдаг байсан учраас олон тоогоор үйлдвэрлэж зах зээлд нийлүүлсэн байна. Импортыг орлого бүтээгдэхүүн болсон гэсэн. Одоо ч модон бүтээгдэхүүний төрөл өргөжсөөр байна. Энэ вайн тавир хийсэн. Вайнд орж явахдаа ингээд лага асаага тий. Ингээд таблета тогтоогоод тэгээд хөөстэй байндаа ингээд тухтай хөвтөх юм бас боломжийг нь бүрдүүлэх юм бас зөвхөн модон юм бүтээгдэхүүн бас үйлдвэрлээд шинээр ингээд танилцуулж чинь тэгээд маш эрэлттэй байгаа. Сүүлийн 2-3 жилийн хугацаанд ажилчдынхаа бодлогыг хадгалж ирсэн. Дээрээс нь одоо юу гэдэг тодорхой цомтгол хийгээгүй гэдэг нь нэмэгдүүлсэн энэ аж ахуйн нэгжүүдээр төрөөс тодорхой татварын болон одоо тодорхой дэмжлэг төсөлсөн бодлогыг үзүүлэл илүү дээр байна. Иргэдэн үйлдвэрлэгч улс амархан хөгждөг. Үйлдвэрлэгчтэй бодлогоор дэмжих нь төр засгийн үүрэг. Эрхэлж буй үйлдвэрээ улам өргөжүүлж дотоодын зах зээлийг хангаж цаашлаад экспортод гаргах хүсэл эрмэлзэл энэ үйлдвэрүүдэд бий. Ингэж чадвал улсын эдийн засагч хүчрэхэг болж ирнэ. Тиймээс улсын хурлын дарга өнөөдөр үйлдвэрүүдийн үйл ажиллагаатай танилцж явна. Цар тахлын үед бол нэмэгдсэн өртгийн албан татвар болон бусад татваруудынхаа хойшлуулсан тэний дарамтаас энэ олон цөөн ажлын байр гаргаад ажиллаж байгаа боловч энэ дарамтаас салаагүй ач холбогдол нэгжүүд байж байна. Хоёрдугаарт нь бизнес эрхлэгчид маань бас энэ цар тахлын улмаас болон хүү санхүүжилтийн улмаас санхүүгийн бэрхшээлтэй тулгарч байна. Ийм учраас идэвхтэй зээл, санхүүжилтийн зээл энэ зээлийн бодлогоор дэмжиж өгвөл манай жижиг дунд бизнес эрхлэгчид маань импортыг орлох үйлдвэрлэлийг эрхэлж байна. Жижиг дунд үйлдвэрүүд бага хүүтэй урт хугацаатай зээл хүсдэг. Энэ зээллэрээ тоног төхөөрөмжөө сайжруулж, хүчин чадлаа нэмэгдүүлж, олон хүнийг нэмж ажлын байраар хангадаг. Эргээд улстай төвлөрүүлэх татварыг хэмжээж нэмэгддэг. Тиймээс үйлдвэр эрхлэгчдтэй уулзаж, ярилцаж, энэ зээл тусламжаа зөв хүнд нь өгөх шаардлагатай гэдгийг үйлдвэр эрхлэгчд онцолж байлаа.